Сайн байцгаана уу? Манай Гурван бохот группийн арга билэг хотхон өнөөдөр барилга экспод оролцож байна. Манай арга билэг төслийн маань төлбөрийн нөхцөлүүд маш уян хатан. 5 сардаа та байраа захиалах юм бол хямдралтай нөхцөлөөр байр захиалах боломжтой байгаа шүү. 2023 экспод оролцсон явж байна. Надад бол энэ өнөөдөр энэ гарсан арга билэг хотхоны төсөлтэй танилцлаа. Энэ барилга надад ер нь бол их таалагдлаа. Тухайлбал одоо хотын төвтөө маш ойрхон, үнийн уян хатан нөхцөлтэй над шиг одоо залуу хүнд бол үнэ нь бол маш боломжийн санагдлаа. Байршил нь таалагдаад тэр бүрэн цогцолмол нь таалагдж байна. Комплекс бас болж байна. Хажуудаа сургуультай юм байна. Тохижолт могчлол нь гайгүй юм байна ер нь бол. Хотын төвдөө холгүй, тийм ээ. Түүнээс гадна үнэ нь бол бас харьцангуй гайгүй санагдсан. Цогцолбор одоо хажуудаа сургуультай, сургууль руугаа ороход гүүртэй, тийм мөн орон сууцныхаа дунд одоо хүмүүсийн ажлын зав чөлөөгөө зугаатай өнгөрүүлэх талбайтай ийм байдлаар цогц байдлаар одоо юу отхоныг барьж байгаа нь их таатай санагдаж байна. За, манай арга билэг төсөл маань барилга экспод 5 сарын 12-наас 15-ны өдрүүдэд оролцож байгаа. Та бүхэн манай арга билэг хотхоныг сонирхох юм бол манай зассан пультэн дээр ирээд мэдээлэл авах боломжтой шүү. За, манай борлуулалтын албаны утасны дугаар бол 75 тэгс 22 22.